Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Өнөөдөр бүгдээрээ Лух номын 17-р бүлгээс үздцгээе. Есүс дагалдагчдаа хандан хүнийг уруу татах юм зайлшгүй гардаг. Гэвч өрөөл бусдыг уруу татан гим хийлгдэг хүн л хөр хийе. Тийм хүн надад сая итгэсэн хүнээр гим хийлгснээс хүзүүндээ термин чулуу зүүлгээд далаад хаягдсан нь дээр. Ийм явдлаас ямагт болгоомжтой бай. Найз нөхөр чинь гим хийвэл буруушаа. Тэгээд дахин гим хийхээ болвол нь уучил. Хүн нэг өдөрт нөхрөө 7 удаа гомдоож, гомдоох бүрдээ одоо чамайг гомдоохгүй уучлаарай гэвэл та нар түүнийг бас л уучлах хэрэгтэй гэж Есүс хэллээ. Есүс түүнд хандан би хулган яруу өвчтөе 10 хүнийг эдгээсэн биш үү? Нэг нь л ирж бусд нь яасан бэ? Харин энэ хүнээс өөр хинч буцсан ирж ертөнцийн эзнийг хүндлэн магтсангүй. Чи үнэхээр түүнд итгсэн учраас эдгэрлээ. Одоо явж болно гэж хэлжээ. Тэр үед ертөнцийн эзний ер бусын элч нар унтаж байгаа хоёр хүний нэгийг авч нөгөөг үлдээж, гэрийн ажил хийж байгаа хоёр авгайн нэгийг авч нөгөөг үлдээх болно гэв.
Их эзэн минь ээ. Энэ олон үйл явдал хаан болох вэ гэж дагалдагчид асуухад Үхтлийн байгаа газар очиж тас шувуу хоолоо иддэг. Та нар тэр олон үйл явдал хаан болохыг тэр үед сайн мэдэж чадна гэж Есүс хэлжээ.